Монголын хамгийн анхны пранк шоуг үзэхэд та бэлэн үү? Хэрвээ бэлэн бол нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ноёд хадагтай нараа. Ингээд Монголд хамгийн анх удаа хийгдэж байгаа пранк шоу үзэхэд та бэлэн үү? Ингээ манай пранк шоуны зочин панелистаар Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Адиах маань хүрэлцэн ирлээ. Ээ, за сайн уу хаа. Сайн уу? За, юу вэ? Тайван за. Бүх л юм байгаа үстэй дүүд бол. Хүн ер нь та ер нь хэр пранкдах дуртай? Үгүй, би миний пранктна гэж одоо юу ах вэ? Гэхдээ ер нь пранкдахыг хүсдэг. Пранкдахдаа бүр тулгаж пранкдах байх. Шээс гоочтол сүнсийн зайлал пранк. Тэгж байж тэр чинь пранк үстэй, тийм үстэй. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? За, тэгээд өнөөдрийн маань оролцогчоор манай жүжигчин Баярхүү маань оролцсон байгаа. Ингээ бүгдээрээ хамтдаа Баярхүүгийн пранкийг үзэцгээе. Дүү. За. Чи ямар их мөнгө вэ? За, энэ гурвын нэгийг л сонгох юм шиг байна. Сайн уу? Сайн байна уу? Пранк шоуны урилгыг аван хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За, урьсанд баярлалаа. Ойрын сонин хачин юу байна даа? Өө, тэгэл ажиллаа гээл нэг уран бүтээлтэй байгаа, тэрэндээ тоглоо ягаал ажиллаал тэгэл байж байна. Их сонирхолтой шоу юм тий. Аймар пранк биш үстэй. Аймар пранк биш үстэй. Таны урд гурван хайрцаг байгаа. Тийм ээ. Хайрцаг тус бүр 5 сая, 10 сая төгрөгийн бооцоо байх ба үлдсэн ганц хайрцаг нь хоосон юм. За. Гэхдээ хайрцаг болгон өөр өөрийн гэсэн даалгавартай. Нэг нь хоосон, нэг нь 5 сая, нэг нь 10 саятай өөр өөрийн тус тусдаа даалгавартай. За, билээ. За, Баярхүүг та ер нь хэр сайн мэдэх вэ? Мэдэлгүй яах те энэ юм чи хайртай л байхгүй. 9, 10. Эхнэр нь манай шинэ үед байсан. Тийм шүү дээ, тий. 10 дахь л одоо сонгодог байсан юм сте. Дүү минь 10 саяг суглаарай. Чи ч яндаатай доо. 1 2 3 3 4 5 6 7 8 9 10. Аа, зайлж. Тэгэхгүй ядгийн дүү минь 10 сая биелээ штэ. Дүү яндаатай гэдэг чи. Ялчгүй мэддэг юм байна, тий. Мэд. За, даалгаврыг хамтдаа бүгдээрээ үзэцгээе. Зураг гэнэ. Зураг. Даалгавар 1. Та хүссэн нэг хүнээ сонгон Пранк даалгаврыг биелүүлнэ. Даалгавар 2. Тухайн сонгосон хүнээрээ дугтуйн дотор байх үгийг 10 удаа хэлүүлнэ. За, сайн найзыгаа пранкдах уу? Яах вэ? Тэр болохгүй. Тэр завгүй. Э, одоо тэгэл мó ханыгаа л пранк хийдэг. Ханыгаа л пранк хийдэг. Ханыгаа л пранк хийдэг. Танд амжилт хүсье. За, баярлалаа. Яана хоогийг. Оогийг пранкдах тийм ээ. За, тэгээд орой хаалгалган дотор. Энэ Пранк шоуных надаа Оогийг ямар нэг шалтгаанаар дууд гэсэн, би дуудсан. Тэгээ зааж өстө юу яриад байгаа юм бэ? Ажил яах гээд байгаа юм бэ гэж ямар ч одоо ирж байгаа. Тэгээд яг энэ нэвтрүүлэг, энэ пранк шоуны яг хамгийн хэцүү үеүд нь эхлэж байна. Гэхдээ нэвтрүүлгийн багийнх нь аймар муухай давхар давхар найруулга яваад тах шиг байна. Бөөгнөрөл уурал уугаач яриад байгаа. За, яах вэ яах вэ? Бид нар болохоор ингээд Хорс мотор сайхантайгоо ярьж байгаад машин бэлэглэх гэж байгаа. Таны нэвтрүүлэгт би ордог гэж. Баярхүүд болохоор бид нар нөгөө влог хийе. Хоёул хамтдаа нэг влог хийгээд дуудулсан байгаа. Аа. За, бүгд анхаараарай. Нэгдүгээр камер бэлэн үү? Хоёрдугаар камер. За, гуравдугаар камер. За, дөрөвдүгээр камер. За, окей, болсон. За, ороод ирсэн шүү. Ивдэ миний мөдөө юу ч мэдэхгүй. Тий. Би аймар олуулаа байгаа үстэй. Харин чи яа чи Яавал үгүй харин нөгөө нэг биш байгаа. Биш байгаа. Тийм бичиж байгаа. Юу юм? Нөгөө хоёулаа нэг блог хийнэ гэдсэн шүү дээ. Ямар блог? Яагаад нэг блог хийгээл би нэг яриадсан шүү дээ. Тэгээ наадахаа ярихгүй ингэ шууд юм би. Тий харин тэ гоё ингээд. Одоо ийшээ оръё харин. Энэ үе эмэгтэй хүний горьдож морьдвол яана вэ? Горьдохгүй шүү дээ, энэ чинь бодит реакшн авах гэж байгаа юм чинь. Үгүй гэд. Тэгээ дараа нь энэ пранк байсан юм аа гэхэд тэгэл дуусна шүү дээ. Тэгээ шүү дээ. Чи ч гэсэн галзуурсан юм байна да. Галз хаяа нэг бас тэр хүн чинь галзуурна шүү дээ. Солиотой юм шүү. Үш чи юм. Надаа машин чимэглэх гээд байгаа юм. Тий, энэний ард хараад. Аа? Энэний ард байгаа хүүе. Баяр хөөр чи. Чимээгүй би бас мэдэхгүй байна. Үу чи ямар солиотой байгаа хог вэ? Үу яана? Та нар чи яагаад байна? Намайг яаж байна? Аа хараа. Үгүй чи харин. Чи юу вэ? Чи энийг харж ил та байж. Энэний ард юу байгаа юм уу? Бэлэг байгаа юм уу? Бэлэг байгаа. Чи надад сюрприз өргө. Хөшүүг унагаахад бэлдээрэй. Тэгж байгаа бодтой л биш. 2 1 унагаая. За яасан. Ээж минь. Хүү. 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 Юу вэ араа. Тэгшээд байгаа чи. Үгүй чи бас энэ чинь дараа жил дахиад өвөл болно. Одоо чи өөрсдөх машин. Баярхүүгийн үнэлгээ бас яг үнэн байхгүй. Баярхүү төлөө. Яриад тэгээд. Баярхүүгийн үнэлгээ бас яг үнэн байхгүй. Та нар ингээд Өлгийн дугуй. Өлгийн дугуй. Өлгийн дугуй. Тэр и тэр и миний мөдөө гэнэ. Йоо энэ тэгтээ том биш дээ манай машины. Харин тийм байна энэ. Үгүй тийм байна. За, шууд ирсэн шүү. Оо ээ баяр. Хязгааргүй хүслийн минь оргил нь чи болохоор харах бүртээ догдолдог сэтгэл ямар сайхан бэ. Хүндлэж хайрлсан амлалт байдаг болохоор хамт өнгөрүүлсэн мөчүүд дагаад бахдууштай юм аа. Улбар улаан урууланд чинь би уусчихсан, уяран хайлах сэтгэлд чинь би дасчихсан, үзэмж төгс төрхөнд чинь татагдсан, үнэлж барамгүй хайранд чинь ялгарсан. Энэ шүлгийг таны хайрт хүн Баярхүү ахын зүгээс танд зориулсан. Хайртай шүү. Баярлалаа. Дөрөв дугуй. Энэ харин энэ Одоо авгийн эгч маань хайртай шүү гэх. За хайртай шүү баяр. Гаран дээр нэг уншсан шүү. Юу? Гоё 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 тэр. Хоёулангийн блогст аалнаа. Энийг бол бас Ивдэ чихэн ингээд түлэгдлээ шүү дээ. Гал аслаа шүү дээ. Одоо ингээд яг таныг машин гэж бодож байгаад ингээд дугуй өгчвөл та яах вэ? Тэгэл Тэг бичлэг яваад байдаг тий. Яг л адилхан шүү дээ. Тий. Бичлэг яваад байдаг. Йоо. Машины газар авчирч дугуй өгч байгаа. Юу гэсэн чи. Тэгээ жоохон том уу? Тий. Жоохон том. Энэ үе бас бодоод юу гарч ирэх вэ? Юу гарч ирэх вэ тэгээд хүлээгээд байгаа юм хөөрхий. Оогийн гурван охин бэлэглэчихэж байгаа шүү дээ. Юу гэсэн чи үгүй. Чи чи бүр надад хэлэхгүй бүр аймар юм уу бэлдсэн юм. Яг чи ямар нэгэн баяр биш үстэй. Энэ яг юу болоод байна? Хараа. За гоё зогсоо. Энэ хөөрхий. Ингээд өөрт нь зориулж байгаа юм. Чи чи юм байна баяр хөөр. Чи бүр энэ камер камерт хүмүүс яриад орсон юм. А? Гэтэ надад хэлэхгүй. Гоё Би бас бас тий. сунар мун байна. Оо. Одоо өөртөө захиалсан шүү. Үгүй би чи Чи өөртөө захиалсан шүү. Үгүй би өөртөө захиалдаг. Чамд зориулж байгаа. Чамд зориулж байгаа. Надад бол баярлалаа. Надад бол эрэгтэй хүн захиалахгүй байсан юм. Миний дүү нар ч ёстой нэр. Ямар аймар юм бэ те. Аавгаа нь эхнэр нь хоёр. Чи өөртөө захиалсан юм уу гэдэг шүү дээ. Тэр чинь юу гэх юм бэ? Чамд гэхээр хэлээгүй. Чамд гэхээр Тийм. Эхнэр дээр очихгүй байгаа тий. Өөр дээр бүжиглээ. Тий. Намайг ч орой бүжиглэсэн юм аа. Үгүй би. Яа яа. Би баярлах гээд байгаа. Надад баярлалаа агуу юм чинь өөрөө баярлаа. Бараг өөрөө өөртөө захиалсан юм шиг арай. Баларс. За баярлалаа. За. За. Таалагдлаа, таалагдлаа. Дөрвөн дугуйтай боллоо. Аа. Дагуу явсан уу? Яа? Яг төлөвлөсний дагуу явлаа. Тэр тэгсэн шүү дээ, тэгсэн. Яг төлөвлөсний дагуу. Тэгээд огт Баяр нэг юм хэлсэн. Юу гэж хэлсэн бэ гэхээр би ер нь яг гоо үзэсгэлэнгийн юм тий. Тэгээ юуны ч өмнө сүрдэж чадахгүй. Ганцхан гоо үзэсгэлэн, ганцхан эмэгтэй хүний тэр хатан ухааны өмнө сүрдэж чадна гэж хэлсэн. Тэгээд яг та тэр сүрдэж чадах нь үгүй юу гэдгийг хармаар байна. Харъя л та. Тэгвэл барих байхаа. Сүрдөөрэй! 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 Аа за тийм байл маа. Аа за тийм байл маа. Сүрдөөрэй! Хайртай шүү арай баярлалаа. Юу яриад байгаа? Харин тий. Энэ дугуй мугуй чинь биш байхгүй юу арай наад чинь Аа энэ юу юм уу? Панчан. Панчан панч. Дугуйтай нь би чамд бэлэглэж штэ арай. Аль юм бол дардаа арай. Чи юу яриад байгаа? Харин тийм ээ. Аль юм? Аа? Чи ямар амар Аль нэг нь? чи бүр офшор данс тоглосон шүү. Та бүх санхүүгийг мэддэг юм тий. Аа. Бүгдийг барьж. Офшор данс тоглосон. Данс нэг байгаа сте гэр бүл тий. Энэгээр харагдаж байгаа сте тий. Биш биш наач. Хаана байгаа тэгээд энэ машин? Харин байгаа нэг газар л байгаа. Одоо ер нь Арай ч юу болоод байгаа? Харин тий наач ямар. А энийг үгүй бүр ингээ юм бэлдсэн. За. Тийм. За. Тэгэхгүй яах юм бэ? Тэгээ машин хаана вэ? Машин байгаа штэ арай дараа л та. За машиныг оруулъя. Та яг одоо зүүн тийш харна. Баяр хүргэе. Йоо, чи бүр ямар амар сюрприз үзчих юм уу? Болно шүү дээ. Сюрпризлэг залуу болчихоо. Болчихоо. Өмнө төмс байсан юм аа. Йоо, хайраа. Яа. Йоо, дотор. Нэр юм уу? Чи тэгсэн. Sorry bro. Гоё угаастай арай. Йоо, боже мой. Гоё. Ой. Би суух юм одоо. Нэр юм арай. Нэрээ харин би суух юм уу? Суух. Суух л байлгүй. За анхаараарай Амка Баярхүү ахаас тооцоо нэхье. За за болсон болсон. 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 Юу? Ингээ. За. Тооцоо хоёроос хийж байгаа. Тооцоо. Хөдөлгөөнийхөө тооцоо. Аа? Би харин сая гайгүй явчих юм шиг байна. Хөдөлгөөн. Манай энэ гурван бүжигчин чи хахаа Чи юу яриад байгаа юм? Юу тооцоо моцоо яриад байгаа юм? Юу яхаа энэ босоор ололч болно эсвэл купед чиж болж байгаа юм. Эсвэл шилжүүлж болно. Чи яваа чи. Нэр яхаа дараа Би шилжүүлээ чи над руу дансаа явуулчих заяа. За дансаа явуулчих. Би өөрөө сая энэ гурав чи яхаа 500 500 нийт 2 сая 500 гэсэн. Ганхнаас л тэгж ирсэн шүү дээ. Хэнтэй ярьсан мөн бацаа байж юу гэсэн үг юм бэ? За дансаа явуулчихаа би явуулъя заа юу. За баярлалаа баярлалаа. Миний дугаар. За явъя явъя. Би яхаа дугаарлуу чинь тэгвэл дансаа явуулчих за. Баярлалаа. Йоо, чи галзуу. Аа гоё угаастай арай. Хэзээ чи ингэж яаж байгаа юм. Тэгээ бас нэг эр хүн байна да энэ чинь бас нэг. Чи нууц данстай болсон юм уу? Үгүй ээ эр хүн байна да энэ чинь бас нэг наануу цаанаа мөнгө байна штэ. За ямар нэрэ гоё юм. Нараа шууд ингээд дотор талын камер мэр юм штэ. Машин шууд үгүй зээ. Үгүй салон бүр яа ингэж байгаа вэ? Эхнэртээ машин бэлэглээл те, гэр бүлийн яг ингээд аймар гоё нандин харилцаа гарчиж байгаа байхгүй те, нэг данстай байдаг гэл. Ерөнхийдөө яг энэ танд үзэхэд яг ямар санагдаж байна? Пранкаас өөр яг. Үнэхээр гоё санагдаад байгаа байхгүй. Чин сэтгэлээсээ баярлж байгаа тэр эхнэр мэхнэр те. Үнэн юм уу итгэж ядаад байгаа те. Тэгээ бас дотор нөгөө нэг хардаад нэг юм байгаа шүү дээ. Чи ондоо данстай юм шүү. Тэр дотор тоо одоод шүү дээ. Тэгээ одоо яг энэ бүхэн худлаа байвал одоо яана те. За тэгэл дуус. Баярхүү тэгээ. Дургүй юм. Тийм жүжигчин байхгүй гэдэг. Гоё яана. Гоё яана. Хүү яана. Наа чи баруун гарын дүрмтэй нөгөө тал чи борч. Аа наадах. Аа. Аа. За. Тэ эхнэртээ бэлэглэсэн. Би хараад байгаа үстэй чи. Тийм ээ, би бэлэглэсэн. 100 хурим мурим болох гээд ах чи хайраа хоёр чи төсөн мөнгөө ингэн ингэс чи юу шинэ машин чи би хуучин машинаа яах юм одоо? Чи надад өгөх юм. Чамд өгье заа юу. Гоё яригч нөхцөө би. Энэ бүр аймар харсан сая. Өө би дараа нь хуучин машин шээс. За миний Монголын ард түмэн намайг нэг ийшээ оруулчихна уу? Баандагтай машиныг таад оруулчлаа ямар өөдгүй юм бэ? Оо баяр. Чи ёо ёстой өөдгүй. За яарч л яваа юм байл тэ. Ёо одоо хүүхдүүд мөн хараад хоёулаа хүүхдүүдийг бас юу яа заа. Гараад ир мараад ир. Нээрээ баандагтайгаа байсан зүгээр юм байна. Харин тийм ч баандагтайгаа. Хүүхдүүдээ хоёулаа суулгаад нэг ойрхон агаар магарт гарах уу? Сэтгэл хөдлөөд байна. Найзуудаа дууднаа гэж. Энэ бүр үнэхээр энэ харин чи хэлээч ээ нөө үнэ хэд юм бэ? Аль энэ үн чи харин юу? Тийм. Мөнгөөр л авах. Үгүй лизингээр авах шүү дээ. Нэг офшор данстай юм тий. Үгүй энэ чинь эр хүн юм чинь тэгээд бас. Бүх орлого тодорхой хэмжээнд. Би чи мэддэг гэж бодсон чи үгүй байсан юм байна. Чи одоо тэргээ харах юм бол чи нэг дугуйгаараа цагаан зураасан дээр яваад шүү дээ. Тийм биш. Цагаан зураасан дээрээ л яваад. Чи нээрээ бас нээрээ сюрприз ерөөсөө барьдаггүй. Ээл би тэгээд нээрээ нэг сюрприз барихдаа бүр аймар сюрприз. Бүр ханга авч байгаа үстэй үгүй. Юу хөлдөөд хүмүүс. Чи одоо бүр яг үнэнээсээ айцгаалаа. Баяр бүжигч зүгээр барай чам дээр очиж бүжиг. <laughs> Үгүй тэр чи үгүй тэр харин жоохон өөр өөр гурван чам дээр чи зүгээр бүжиг. Тэр жоохон арай юу вэ? Үгүй би тэр чи тоонд дөрвсөн. Надад ярьж байгаа чи тийм эрэгтэй бүжигч авчирсан юм шиг надад тэр. Үгүй би харин нэг эмэгтэй хөтлөгч гурван эрэгтэй бүжигч ингээд захиалж эднийх харин буруу яач. За. Хүү өнөөдөр чи нээрээ ямар гоё өдөр вэ? Нөгөө маар ч юм шиг гэж. Баяраа тэмдэглэмээр ч юм шиг. Хүмүүстэй уулзаж машинаа гайхуулмаар ч юм шиг. Явдал бол гоё нээрээ. Аймар гоё. Зөксөл мөксөл дээр тавих гэж хүмүүс шүргч дээ. За зөөл арай зөөл. Чиний урд яг тагтаа сууж таарай. Машины чи урд. Сая тагтаа суусан. Наач нэг цагдаагийн бүүрэг юм биш үү? Оги дахиад пранк бэлдсэн байгаа. Машин хурааж авах пранк бэлдсэн байгаа. Nice. Бүр хураах юм. Хураагаад авна. Одоо яг цагдаа хурааж авна. Тэгээд энийг нь бас Баярхүүд хэлээгүй байгаа байхгүй. Тийм үү. Тий. Тэгээ Баярхүү болохоор энийг бэлэглэж байгаа юм болов уу, бэлэглэхгүй байгаа юм болов уу гэд бас өөрөө мэдэхгүй явж байгаа. Харин эргэлзээтэй тий. Баярхүү өөрөө эргэлзсэн явж байгаа зү. Энэ болохоор яг манай нэвтрүүлгийн яг гол зарчим. Энэ Баярхүүгийн хувьд бол хар өдөр юм байна. Тий. Тэ. Ер нь бол. Тий. Хар өдөр нь л юм байна шүү дээ. За одоо тэгээ машиныг яаж буцааж авахыг харах уу? За тий. За харцгаая. За манай цуглаачд. За жоохон шахааны палаа өгье тэхүү. За манай жүжигчид бүгдээрээ бэлэн байгаа биз? Бүгдээрээ бэлдээрээ байр байраа эзлээрэй. Цагдаа байраа эзлүүлээрэй. 请检查设备。 За амрыг ирье. Хаан улс ахлах тэсэлч амруул байна. За. За, машиныхаа бичиг баримтыг. Энэ харин Та регистрийн дугаарыг хэлчихгүй. Сая аваад явж юм л даа. Хэн гинэ? Өөх. За. Дөнгөж аваа явж байгаа байхгүй. Тэгээд чи За та тээврийн иргэн чинь одоо чи улсын дугааргүй замын хөдөлгөөний оролцсон байна. Зөрчил гаргасан байна. Оо дугааргүй байгаа юм уу? За. Дугааргүй юу? Тийм, дугаар. нэг сюрприз барьсан юм. За, таньдаг хүмүүс байх чинь те. За, бид нар уусан бол одоо жолооны ард суухгүй гэсэн 7 хоногийн аян үргэлжилж байгаа маань те. Тийм учраас бас бичлэг явж байгаа. Тэнчэнээс бас бичиж байгаа. Энийг бас сануулчихъя. Ууцсан юм. Үгүй тийм аян явж байгаа гэсэн. Аа. За. За, зөрчлийн хуулийн 14-ийн 7-гийн 13 зааснаар танд 25 нэг жил таныг торгоно. За, машины чинь дугаар байх юм бол дугаараа хийгээд тэгээд хөдөлгөөнөө үргэлжлүүлээд явж болно. За. Тийм зүйл байгаа юу? Дугаараа наваг одоо авъя даа. Авах гэж явж. Дөнгөж сая аваад ингээд эргээ явж байгаа. Яа, том байна даа. Одоо авъя даа. Одоо авъя даа гэдэг байгаа шүү дугаараа. Ог ер нь хэр түргэн ууртай вэ? Гайгүй шүү дээ. Гайгүй юу? Тий. Ер нь тоглоом даа шүү дээ. Тоглоом даах уу? Даа. Сайн мэнд үү? Сая ямар зөрчил илэрсэн юм бэ? Юу юм? Та нар юу юм? Юу юм? Та мэдээлэл өгөөч. Юу арай надад. Эхнэртэй машин дэлгэлсэн чинь дугааргүй. Үгүй та нар юу бичээд байгаа юм бэ? Бид нарыг шууд ингээд бичиж болохгүй шүү дээ. Үгүй одоо ингээд шинэ машин авсан хүмүүс чинь ингээд номер авахгүй явж л байдаг үсттэй. Шүү дээ. Одоо цаанаас нь шууд шинэ машин авангуут чинь шууд номерыг чинь шууд цаанаас нь тухайн зарж байгаа газар чинь шууд бичиж байгаа шүү дээ. Тийм Энэ хүмүүс та нар ямар аймар юм бэ? Би зураг даруулах гэсэн. За. Балаараа чи жоохон. Дөрөвдүгээр камер оръё. Дөрөв орно шүү. Дөрөвдүгээр камер бэлдэж байгаарай. Дөрөвдүгээр камер бэлдэж байгаарай. Нааш гарч байгаа шүү дээ. Одоо ингэж. За, зорчигч наанаа үлдэн шүү, жолооч бууж ирнэ. Байж та. Ёстой бан гаргаад байгаа шүү. Тухайн жолооч маань ерөнхийдөө одоо жишээлбэл шууд бэлнээр торгуулчихъя гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бэлнээр торгуулж болохгүй. Авилгал өгье гэсэн үг юм уу? За, төрийн албан хаагчид одоо жишээлбэл шууд одоо бэлэн мөнгө санал болгоно гэдэг нь энэ бол бас авилгалын бас нэгэн хэлбэр л гэсэн үг л дээ. Тий. Жолооч наашаа өрөөд ир дээ. Чи болооч юу? Ой, ийшээ болж байгаа. Жолооч наашаа өрөөд ир дээ. Энд ч зогсож жолооч. Та нар чи ямар аймар бэ? Та нар зохион байгуулалт Та яасан? юм уу намайг? Та яасан архи ууцсан байгаа юм уу? Ингээд юу архи уу? Юу архи уу? Та яасан? Архи ууцсан юм шүү. Яагаад бичээд байгаа юм бэ? Архи үнэртээд байгаа юм шүү тэрнээс. Хүүшээ би архи уугаагүй зүгээр яагаад ингэж бичээд байгаа юм? Танд ер нь ийм пранк дайралзвал яах вэ? Ийм пранк. Мэдэхгүй. Огийн оронд өөрийгөө тавьбал ямар байна? Хэцүү те. Чанга байгаа үстэй. Машин тэрийг бариад авч мааваад бөө хөөр байж. Нэг юм ах юмнууд ирээл бичиж бичээ. Уусан гээл гүтгээ одоо ядж байгаад би чинь бүр ууцсан царайтай. Та нар тоглоод байгаа юм уу надаар тий? Тоглоод байгаа юм байна тий. За. Гүү тоглож моглосон юм байхгүй. Энд чинь бас улсын ажил явж шин. Үгүй тэгээ яагаад шууд ингээ хүнийг шууд бичээд Би дөнгөж сая танд хэлсэн шүү дээ. Энд чинээс бид нар ингээд аянтай явж байна. 7 хоногийн аянтай явж байна танд хэлсэн шүү дээ. Аянтай гээд ингээ хүмүүсийг шууд бичиж болдог юм уу? За, та архи уугаагүй бол тэгвэл та шалгууч өгөх үү? За. За. Ийшээ үлээгээрэй. За. Харин хурдан очих болох юм. За, тухайн тээврийн хэрэгслийн жолооч маань ерөнхийдөө сотор Урагшаа болъё, урагш нь боломоор юм. Үгүй юу яриад байгаа? Чи болооч. Юу уусан юм? Юу яриад байгаа? Уусан байх шүү. Та уусан юм шүү. Юу яриад байгаа? Наа чи эвдэрсэн юм шүү. Юу гэж Энэ одоо та нар энэ юм ингэ мэдэхгүй шүү дээ. Энэ за тэгвэл таны тэгвэл энэ хүнээс чи тэгвэл шууд шалгачих үү? Наа чи угаасаа эвдэрсэн юм. Би юу тийм байх. За, та ийшээ үлээгээрэй. За, зорчигч бол уугаагүй шүү. Зорчигч бол уугаагүй. Юу яриад байгаа? Ой наа чи над болох уу? Та уусан нь үнэн юм шүү. Та энэ талаар мэдээлэл өгөөч. Үгүй юу солиор та. Үгүй одоо наанаа суухгүй. Чи нааш дээ. Чи надад унтраад яах гэдэг Одоо наад машины чинь. За, манайхаа ингэж байгаа шүү. За, жолооч маань согтууруулах ундаа хэрэглэсэн үедээ жолоо барьсан байна. Тэгээ дээрэс нь одоо бас шалгаж үзнэ. Шалгаж үзэнгүүт тухайн хүн ингэсэн байна. 2024 оны 2 сарын 13-ны өдөр одоо жишээлбэл би уугаагүй шүү. Та 2023 оны 3 сарын 13-ны өдөр та согтуугаар жолоо барьсан байна. Тэгэхээр та эрхгүй байна шүү дээ. Та эрхгүй байж машин бариад явж шүү дээ. Үгүй андуурал гэж байхгүй шүү. Оцсон дундаас юм муу юм уу? Энэ мөн байна. Одоо ямар арга хэмжээ авах вэ? За, энэ ингэн зөрчлийн тухай хуулийн 13-ын 7 дээр юу гэж заасан бэ гэхээр Болохгүй шүү дээ. Хөө ингэж биш. тухайн хүн одоо жишээлбэл энэ чинь давтан байхгүй. Давтан дээр юу гэж байна вэ гэхээр за 400 мянган төгрөг торгуулна. 30 хоногоор одоо жишээл баримтлагдана. Тэгээд нийтийн одоо жишээлбэл албан ашигтай шууд тэгээд юу яа. 30 хоног одоо чинь ажил хийнэ гэсэн. Хөөе, би уугаагүй тэглэж Үгүй юу гэсэн үг юм бэ? Та сая ууцсан гэдгийг чинь хүмүүсээ баривчуулаад байна шүү дээ. Та яагаад юм бэ? Юу гэж эвдэж Та төрийн албан хаагчийг гүйтгээд байгаа юм уу? Энэ чинь бас ажил юм чинь шүү дээ. Биш, та нар яагаад бичээд байгаа? Энд ингэ шууд Үгүй анхнаасаа танд бичиж байгаа гээд хэлсэн шүү дээ. Тийм бичиж байгаа. Албаар ингээд энэ тийм та нар Үгүй албаар гэдэг юм ерөөсөө байхгүй шүү дээ. Үгүй тийм байхгүй. За одоо энэ хүнийг шууд баримтчилна. Та яг уусан юм уу? Юу ярьдаа За юу гэсэн юм одоо та байж байгаа. Одоо шууд 30 хоног таны баримтчилна тийм. Үгүй чи энэ араа би ингээд явж байгаа чи албаар ингээд бүгдээрээ л энэ араа бүгдээрээ л адилхан энэ чинь ажиллая гэдээ явж та. Наашаа зогсол та яагаад чи яаж гав мав болоо чи. Үгүй юу гэсэн юм одоо баримтчилна шүү дээ. Та тэгвэл уугаагүй гэдэг чинь хэн нотлох юм? Би уугаагүй. Хэн нотлох юм? Би нотолж байна. Та яг нотлох уу? Нотлоо шүү дээ. За одоо пранкийг дуусгая. Хамт явж. За энэ дээр чинь бүх торгуул моргуул бүх юм чинь байгаа. Та энэтэй танилцаад гарын үсэг зураад тах та. Ямар сэжиг юм бэ та нар? Үгүй юу гэсэн үг юм бэ? Юуных сэжиг? Та энэ дээр гарынхаа үсгийг та энэтэй танилцаад зогсоогоо наа чинь. Бид нар ч гэсэн бас ажлаа хийгээд явж шүү дээ. Тийм. Энэ одоо юу та нар гэнэт аймар гарч ирээ юу вэ? Үгүй энэ дээр таны бүх зүйл чинь байж байгаа. Та энэтэй танилцаад гарынхаа үсгийг зураад тах. За тийм ээ. Та ингээд Энэ бол пранк шоу байлаа. Энэ бол пранк шоу байлаа. Энэ бол пранк шоу байлаа. За баярлалаа. Чи ёстой цагаа олж. Йоо би уугаагүй гэж юу инээд. Уугаа яаж нотлох вэ? Гэхдээ цагдаа бүр ямар аймар жүжиглэв. Мэргэжлийн яаж энэ камер шууд баримтчилна шүү дээ. Шууд баримтчилна шүү дээ. Энэ юу шоу? Чи одоо чи За баярлалаа. Баярлалаа. Үнэхээр гоё. Энэ харин нэг Бид нар бүгдээрээ бас хуйлдсан байхгүй. За Баярхүүгийн тэгээд үхлийн өдөр. Өнөөдөр энэ цагаас эхлээд тэ Ямар пранк вэ? Үстэй. Өгөөгүй шүү дээ. Яг энэ үед л одоо горчсон байх гэж бодож. Та яа. Тэгээ манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бас Фитафит ажилласан байгаа. Аа за. Тийм Фитафитийн цайнаас бас гоё уугаарай ундаанаас уугаарай. Гэхдээ энэ бол ерөнхийдөө бас яг ингэж хүнийг чадж байгаа юм шиг харагдаж байгаа боловч яг бас нөгөө харцанд орно гэдэг шиг. Тэгээ энэ нөгөө маш том нөгөө рестарт хийгдэж байгаа шүү дээ. Эдис сэргэж байгаа шүү дээ. Зүгээр нэг хувь хүний яг ямар характертай вэ гэдгийг гаргаж энэ чинь эцсийн хүрж байгаа шүү дээ. Тэгж байгаа шүү дээ. Тэгэхээр дүн нь бас тийм зөөлөн байгаа. Тийм ээ. Энэ машин надад л өгсөн байгаа шүү дээ. Энэ пранк Яг шоу гэх. Юу да би машин авч явна. За одоо нөгөө манай талаас машин аваад явах нь жолооч наана. Тий. Танд баярлалаа. Манай нэвтрүүлэгт оролцсон танд маш их баярлалаа. Талархлаа. Би машин авч явна. Хөөе харь чи ямар муухай юм бэ? Одоо бүр хүмүүстэй нийлж бүр би бүр гайхах сая бүр ингээд аймар хурдан үйл явдал камер мамер гарч ирэх бүр аим яаж энэ камерыг болиулах вэ? Хүрээдэр гээд ахаар нь за ажил мажил ярих гээд байгаа юм байх гээл. Тэгээ яах гээд байгаа юм бэ гэсэн чи үгүй чи ирэхээр чи ярий гэдсэн аахгүй. Үгүй эхлээ чи тайлбарлах цааш тий. Үгүй харин тайлбарлах гэхээр тайлбарлах гэдэг шүү дээ чи За тайлбар. тайлбарлах гэдэг чинь. Тэгээд тэр би хамгийн анх тэр дугуй дээр чи надад тийм дугуй мугуу байна гэж би надад хэлээгүй шүү дээ. Юу вэ хараа. Тэгэл ерөөс эхнээс л бүх зүйл айгүй буруу байсан. Тооцоогоо бас хийж байна. Тооцоо. Хөдөлгөөнийхөө тооцоо. А? Хөдөлгөөнийхөө тооцоо. Үгүй яалчгүй машины юу руу очихоор машин л гэж бодогдсон шууд. Чи дөрвөн дугуй ч байх шиг. Йоо энэ тэгэхдээ том биш дээ манай машины. Зам амд хөдөлгөөнд оролцоол ингээл. Явс чи саяны цагдаа магдаа гарч ирэнгүүт ууцсан байна гэд. Надад тийм хэлээгүй байхгүй энэ хүмүүс. Та архи ууцсан байгаа юм уу? Ингээд юу архи Сая цагдаа бүр ямар аймар жүжиглэв. Би ингээд бүр ингээд гайхаад бүр ингээд сэтгэхүй хүрэхгүй бүр ингээд хариулж амжаагүй байхдаа даа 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 гэж юу ярьдаа ярьдаа гэж бүр энэ тэндээс гэсэн чи бүр ингээд хүн яг шоконд ороод бүр ингээд тэг яг ингээд худлаа юм уу гэхээр бүр ингээд тэр цагдаа чи бүр үнэнээсээ бүр дайраад тэгээ нөгөө нэг ууцсан байна гэж гарч ирж мэр бүр ингээд сая бүр ёо дугаараач. За уучлаарай, тэгээд аймар том пранкдчихлаа. Харин Одоо эд нар дуусаа би ийш явахдаа алнаа шаа. Гэр лүүгээ явж байхдаа чи тэг чи ямар аймар юм бэ хараад гэхдээ чи арай л харин юм тэр чинь. Hello Beauty салоны 500 мянган төгрөгийн эрхийг мөн дээрээс нь Eden компани бүтээгдэхүүнийг бэлэглэж байна. Манай охидууд сүүлд аварч идсэр. За. Ёстой секситлээ сайхан пранкталлаа да за яах. Ер нь ийм пранк шоунд хэрвээ танд урилга ирвэл оролцохоор байна уу? Оролцох л гэдэг тэгэл те. Тий. Гэхдээ мэдэхгүй шүү дээ энэ чинь пранк шоу гэдэг. Тийм шүү дээ. Тэгэл оролцсон шүү дээ. Тэнийг царайлаа. Тэгээ оролцоод тэгэл дараа нь алуулна шүү дээ. За ингээд өнөөдрийн манай оролцогчоор жүжигчин Баярхүү маань оролцлоо. За эхнэрээ пранктлаа тэгээд энэ хоёр маань одоо хуримаа хийх гэж байгаа. Тэгээд хуриманд нь амжилт хүсье юм аа да аз жаргал хүсье тий. Гэр бүлд нь аз жаргал хүсье. Хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ингээд эргээ уулзлаа. Баяртай пранк шоу Монголд анх удаа. Баяртай. Ямар вэ? Үзэхэд бас л эвгүй шүү дээ. Аймар гостой. Тэгэхээр чи яг эхнэрээ ингэж байгаа тэр хүн Баярхүүд ямар байсан бол те? Аймар. Үзэхэд эвгүй байх чи тийм үстэй. Тэ. Эд сэргийж байгаа үстэй. Бас л эвгүй юм те. Айгу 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 гэдэг. Манай шоу таалагдж байна уу? Гоё. Гоё байгааз. Гоё шүү.